Өнөөдөр нүүрсний сонсгол хийгээд байдаг. Авилгал гээд 30 жилийн авилгал яриад байдаг. Ер нь бол гол асуудал маань өөрөө эдийн засгийн хуулиуд шүү дээ. Одоо зөвшөөрлийн хуультай адилхан одоо тэр хуулиуд тэр эдийн засгийн хуулиудаа багц, суур хуулиудаа оролдохгүйгээр бид тэр авилгалыг багасгах ямар ч боломж байхгүй шүү. Нөгөө газрын багц хууль хайчсан юм бэ. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай компани аж ахуйн нэгжийн тухай хууль хайчсан юм бэ. Тэгээ яагаад энэ асуудал учраас хилцэгдтгүй юм бэ? Ер нь одоо энэ Эрдэнэс таван толгойн хулгай, энэ нүүрсний хулгай молгоч юм бүгд эрэл төрийн өмчт компанид л хийх суулгаа шүү дээ. Тэгээ ингээд нэг хууль өргөн барьсан болдог. Тэгээ хин нахалж байгаа мэдэхгүй нөө хууль нь алга болчихдээ. Тэгээ эн чинь нэг хугацаа муугацаа дээр зааж барьдг юм. Энэ сайн нэг хөрөнгө оруулалтын хуулиас гадна одоо эн чинь бид нар бол төрөнгө оруулалт хууль нь байхгүй мөн энэ бидний өргөн барьсан төрийн бол орон нутгийн өмчт хууль этгээшнэр байгуулгыг хориглох тухай менежментийн сайжруулах тухай улсын хурлын тогтоолын төслөөс өөр юм алга байна л даа. Тэр энэ байнга ороо маань уг нь одоо энэ 12 сард их л завгүй их л олон хуулиуд хилцсэн бол гэсэн чинь ингээд юу ч байхгүй байна л даа. Өргөн барьсан гурван төслийнх нь хоёр дээр нь би ажилласан юм байна. Санаачч өргөн барьсан юм байна.